За бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргье. За хоригийг хүлээж авах нь зүйтэй. Энэ дээр бас байнгын хороод шийдвэрээ гаргаад явж байгаад нь талархаж байна. За бид хэд Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн гээд одоо хуульчлаад өгчихсөн үндсэн хуулиндаа ч гэсэн энэ үгээрээ байгаа. Тэгэхээр төрийн тэргүүн гэдэг энэ одоо зүйл залтар орсон одоо хүн дээрээ ямар нэгэн байдлаар хууль санаачлах гэдэг энэ эрх дээр нь хязгаарлагдсан байдал өгж байгаа нь бол логикийн хувьд бол зохимжгүй зүйл байна. Одоо арт бүх арт түмнээсээ сонгогддог маш олон хүний одоо асуудлыг саналаар гарч ирдэг мөртлөө эргээд тэр хүмүүст нь арт түм тулгарсан арт иргэдэд тулгарсан асуудлыг шийдэх гэд хууль санаачлах ирэхгүй байна гэдг нь өөрөө логикийн хувьд буруу юм аа. Тэгэхээр энэ бол одоо засхан зүйлтэй. За тэгээд энэ нэг 78 гээд одоо бямцдаг шүү бас ярьж байгаа 78 субъект байгаа. Энэ хүмүүст нь тэр хууль санаачлах эрх нь нээлттэй байж л үг л дээ. Тэрэнд юунд нь одоо тийм тэр мэрийн одоо хязгаарлыг гээд ингэж байгаа даа. 78-да санаачлах эрх нь байг 76 батлаад явчихсан шүү дээ. Тэрүүгээр нөгөө их хурлын хууль тогтоох дээд байгууллага гэдгээ ингээд хэрэгжүүлээд явцсан зүг баха гэж ингэж бодож байна. За одоо ингээд засгийн газар тодорхой одоо эрх мэдэл давуу байна аа ингээд боломж хүрээлэнтэй байна. Хууль санаачлах тал дээр ингээд давуу байдлууд гэдэг. Аль хэзээ нэ бидний эрх 76-гийн эрх рүү наа чинь бас тодорхой хэмжээл хязгаарлалт тавиад талдаад эхэлсэн байна шүү дээ. Энийг бас бид нар анзаарахгүй өнгөрсөн байна аа. Энэ 20-ийг хилц явцад одоо материалуудыг уншиж явж байхад бол ийм байдал бол аль хэзээ эхэлсэн юм байна. Тэгэхээр дараагийн удаа бас бидний буюу энэ ард түмний мандат авсан их хурлын гишүүдийн хууль санаачлаханд эрхэнд одоо хязгаарлалт тавьсан энэ байдлуудыг бас хэдүүлээ харж үзэх нь зөв байх шүү. Тэгэхгүй бол дараагийн ээлжинд их хурлын гишүүн нөгөө эрх барих дээд байгууллага их хурлын гишүүн ард түмний элч гэдэг энэ байдал бол алдагдах юм байна гэж ингэж бодож байна. За улсын хурлын тухайн хуулийн тэр 32 дугаар зүйлээс л тэр үндсэн хуулийн 33 тэргэлд гэж заасан юм гэдгийг нь аваа ячхад энэ асуудал чинь шийдэгдэл явчих юм байна шүү дээ. Тэгэхээр энэ удаадаа бол хэдүүлээ нөгөө байнгын ороодынхаа сандлыг дэмжиж 20-оо хүлээж аваад ингээд цаашаа явцсан зүг баха гэж ингэж бодож байна. За эцэст нь энэ өөрсдийнхөө энэ хууль тогтоох эрх мэдлийнхаа хүрээнд төр хоригдсан залтууд дээр хэдүүлээ бас дараа дараа бас онцгой анхаарч ажиллахгүй бол амьдрал баян бид нар хууль санаачлах гээд маш олон даваа давах гэдэг. Тэгтэл зарим одоо газрууд нь шууд ингээд санаачлал явуулчихдаг. Тэгээд санаачлал төртлийн маш олон хориг саад байгаа нь бол буруу гэдэг дээр бол саналтай байна. За ингээд санаачлах эрх нь 78-да нээлттэй чөлөөтэй байг. А батлах эрхээ бид нар хадгалаад явчаа гэсэн юм саналтай байлаа. За сандгийн бямцагтар байна. Я. Ерөөсөө л бид нар чинь хуулийн засаглал тогтоо, хууль нь амьдрал дээр хэрэгждэг ард иргэдэд өрөөгөөж өгдөг бай. Ингээд бол хууль нь тогтвортой хэрэгждэг байгаасаа гэдэг бас нэг том зорилго байдаг. Тэгэл хүн болгон дур дураараа хууль санаачлал 76 субъект, 78 субъект. Ингээд нэг өнөөдөр баталсан хууль маргааш өөрчлөлөөл. Эсвэл ард түм таалагдах гал нэг популист хууль санаачлал. Тэр нь улсын одоо эдийн засаг ард иргэдийн амьдралд маш хортой сөрөг нөлөөлтөө эсвэл одоо гадны дотныхны одоо гарах хэл болоод гэдэг юм уу тийм лоббигаар гэдэг юм хуй санаачлаад ингээд яваад байдаг тийм үү ийм одоо асуудлууд их урд нь бас гарч байсан тохиолдол байдаг юм байна лээ. Тийм болохоор л энэ хуулийг санаачлах тийм үү хуулийг боловсруулах хуулийг хэлэлцэх хуулийг батлах энэ процессыг илүү одоо наривчлал илүү оновчтой болгох илүү одоо тийм үү анхааралтай илүү одоо нэгтэн ба ханддаг байх үднээс хуй санаачлах эрхийн одоо хүрээ хязгаар хуй санаачлах хуулийг одоо боловсруулах одоо тийм үү тавигдах шаардлага хуулийг хэлэлцэх батлах энэ процесс энэ бүгдийг илүү наривчлаж одоо илүү одоо юу гэдэг юм нягт болгож өгсөн. Ингэж болох гэсэн чи зайлшгүй шаардлагатай байгаа даа. Тэгэхгүй бол ерөөсөөр өдр болгон хууль баталдаг, өдр болгон хууль нөрчлөгдөг. Хууль одоо Монгол улсын одоо бодлогын тогтворгүй, Монголын улсын төрийн одоо төрийн тогтворгүй гэдэг чинь өмнөөс үүсдэг. Энийг л бидний засах гэж одоо бас энэ аль болох хуулийг тогтвортой хэрэгждэг байх гэдэг юм ард үйд амьд өгөөж өгдөг байх үднээс.
А гэтэл нөгөө талдаа бид хувийн санаасаа эрхүү маяг хитгэхээ халтаад байна гэдэг асуудал яриад байгаа. Тэгээд бид нар чинь ерөөсөө л улсын хурлын гишүүний бүрэн эрх, ерөнхийлөгчийн бүрэн эрх, засгийн газрын одоо бүрэн эрх гэж байж байгаа. Энэ бүрэн эрх гэдгийг чинь цааталт нь ерөөсөө л эрх үүргийн нэгдэл. Эрхээ эдэлдэг байх хэвээр нөгөө талдаа үүргээ биелүүлдэг байх хэвээр. Эрхтэй үүрэгтэй байж аж энэ хоёр маань нийлж нэгдэж нэг цогц болж аж бидний бүрэн эрх үүсдэг юм аа. Тэгэхгүй ерөөсөө л их хурлын гишүүнээр сонгогдсон бол эрхээ эдэлдэг байх хэвээр, ерөнхийлөгчөөр сонгогдсон бол эрхээ эдэлдэг байх хэвээр гэдэг байдлаар одоо хит ингэж тийм үү зөвхөн эрхээ эдэлх талдаа илүү ханддаг. А үүргээ биелүүлэх талдаа бол хойш суучдаг байгаад их юм бол энэ гажуудал чи үсэж байгаа юм л та. Тийм үднээс л одоо энэ асуулыг засах гэж оруулж ирсэн. А ерөнхийлөгч гэсэн өөрөө нэг ойлгож өөрөө санаачилсан. А улсын их хурл одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийлц явцтай ингээд а дээрэс нь улсын их хурлын зарим гишүүд нийлж байгаад ингээд ерөнхийлөгчийн хувь санаа шиг хасаа ийдсэн юм байна гэж бас яриад ойлгоод байх шиг байна. Үгүй. Энэ ерөнхий үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийлц явцад ерөнхийлөгч өөрөө санаачилж гаргасан. Бид эрхээ чидэлдэг бай, үүргээ ч биелүүлдэг бай. Энэ үднээс миний ч одоо тийм үү хувь санаа шиг эрхийн хүрээ хязгаарыг тогтооё. Их хурлын гишүүдийн хувь санаа шиг эрхийн хүрээ хязгаарыг тогтооё. Засгийн газрын тийм үү хувь санаа шиг эрхийн хүрээ хязгаарыг тогтооё гэдэг саналыг бол ерөнхийлөгч зүгээс гарсан. Энэ гарсан саналыг харин бид нэр улсын их хурлын хуулийн суулгахдаа арай хэтрүүлсэн байна. А гэдэг л асуулт яригч байгаа. Бусдаар бол ерөөсөө л хин нэгэн их хурлын гишүүд нийлж байгаа л ерөнхийлөгч бүр эрхийг хаагаад боогоод хасаад яатсан ерөөсөө биш. Ерөнхийлөгч маань өөрөө анх гаргасан санал нь бол энэ хувь санаа шиг эрхийн хүрээ хязгаарыг тогтоож бас нэг бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ эрхээ эдэлдэг, үүргээ биелүүлдэг байхгүй бол хэтэрхий бид нар бийж дураараа юм байна. Урд талын ерөнхийлөгч нь их хурлын гишүүд дураараа юм байна. Энийг яг зохицуулах замбраатаа болох шаардлагатай гэдэг санаа л ерөнхийлөгч өөрөө гаргасан юм шүү. Энэ хүрээнд л одоо энэ асуудал яригдсан. А гэхдээ харин явцын нь бас нэг жоохон их хурлын тухай хуулиндэр бид нар бас алдаа гаргасан юм байна. Одоо алдаагаа сүлэн зөвшөөрё. Одоо тэгээд одон туй гишүүн бас хүсээд байх шиг байна. Ойлголоо. За асуулт байлаа. Энэ хууль тогтоомжийн тухай хууль ч гэсэн 2015 онд батлагдсан хууль шүү дээ, тийм ээ. Гишүүдийн санаачлах хэрэгтэй холбоотой асуулт. За орхим гишүүн Норвийн алтан хуйг суултсуна. За өглөөний минь.